Морьцоор барьсан, харин энэ бол одоо яг 4 сар болж явах шиг байна. Дахиад чи ачиж магадгүй юм, ачих гэж байж эргүүлж чинь цацтай хүнд эргүүлж даруулах юм уу? Цээж гэдийд ачих юм бол буруудна, харин тонгойж цаашаа зүтгэж ачих юм бол аваачих болохоор юм байна. За, хөмрөө боллоо. Хутгаа боллоо. Дахиад хөмрөө боллоо. За, Гарцаагүйн хашираа харуулж байна, туршлага харуулж барилдаж байна. Уранга аймгийн Зүүн Баян Улаан сумын харьяат Апу хувьцаатын компани өгөх улсын начин Ганхуяг аймгийн арслан Ганбаатараар давж улсын начин тоглоом баталж шөвгийн 16-д үлдлээ. За, Ганбаатар аймгийн арслан Ганбаатар улсын зан Амгалан Баатарыг давуулж үнэхээр хаяж дөрөв давлаа. За, Уялтай аймгийн Чамзам сум харьяат Мөчөлсүр хуушин компани өгөх аймгийн арслан Ганбаатар Уялтай аймгийн Богд сумын харьяат автобусны компани өгөх улсын начин Батбаяраар тав давж Монгол улсын начны узал хангалаа. За, шахад татаа түрээ төөсөө. За, гарцаагүй цацаар илүү гэж байна л да. Уялтай аймгийн Чамзам сум харьяат Чингэлтэй дүүргийн цагдаагийн хэлтсийн бүх Хэлчин бүхийн дэвжээ жуулчин компани бөх аймгийн арслан Ганбаатар аймгийн арслан Нямсүрэнгээр 6 дууж Монгол улсын гарцаг цөлийн болзол хангалаа. Ер нь тэгээд бөхчүүд бол нэг бөхөд хоёр унна гэдэг бол том алдаа гэж үздэг дээ. Хавирлаа Мөнхбаатар зан хавир тутуудаа дахиж хоёр хөлийн зэрэгцээ байдал гэж хэвтэн хавирдсан учраас ерөөсөн тэнцвэр авч чадсангүй юм байна Ганбаатар арслангийн хувьд. Улсын гарцаг Ганбаатар аймгийн арслан Энхбат нар, за Энхбат шуудан даварсан шахад татахад нь дагуулж гуйдлаа. Давлаа. За, үнэхээр нэг харгалж яцаар илүүрхэж байна да. Аюултай аймгийн Чандаман сумын гол хүч ирбийн тамир спортын хороо туушин компани улсын гарцаг Ганбаатар аймгийн арслан Энхбатаар тав давж шүгүрлөө. Тав давж шүгүрлөө. За, улсын гарцаг Ганбаатар дэвлээ. Давчих бололтой. За, харцаг мөнгөн цойж харамсч байх шиг байна да. За, аргагүй дээ, одоо хариуцлагатай даваа хэн хэн гарцгаан батлах даваанд хүч үзсэн. За, Говь-Алтай аймгийн Чандаман сумын уугуул хүч биеийн тамир спортын хороо туушин компани бөх улсын гарцаг Ганбаатар 6 давж улсын гарцан солоон батлаад туг тойрохоор явж байна. Наадамчин олон баяр хүргэж байна. Хэнээс дутахгүй аралтай жацтай ирээдүйд бас том цол хүртэх найдварыг хүлээж байгаа хүчүүдийн нэг бол яах аргагүй залуу гарцаг Ганбаатар юм. За, шуудагдаад өргөссөн. Татаад мордлоо. За, шуудагны усаа шахаа төрсөндөө. Дотоод хутгалаа, хутгат нь сөрөөд мордлоо, мордоход нь хөмөрлөө. За, хутгасан улсын аварга сумын азар тохиолдолд хойгийн сугандал шидсэн. За, сугадаад өрөөд авсан. За, мөн бас сайхан тогтож байна улсын гарцаг Ганбаатар. За, барьц түр тавилцлаа. За, Говь-Алтай аймгийн Чандаман сумын уугуул нийслэл Улаанбаатар хотын харьяат улсын залуу гарцаг Ганбаатар Монголын үндэсний бүхэн холбооны тэргүүн Нямдоржийн хүү өнгөрсөн жилийн улсын баяр наадамд оронтой сайхан барилдаж улсын начин Батбаяраар 5. Улсын начны болзол хангасан Нямсүрэнгээр 6 давж. За, шуудагны ус хашгир татаад мордоод хэн гүцээлээ. За, Ганбаатар давж аварга сумын аваз өрөвдөг шороодох шиг боллоо. За, тэгтэн бас барилдааны. За, дахимаа өчглөө аварга. За, Говь-Алтай аймгийн Чандаман сумын гол хүч биеийн тамир спортын хороо туушин компани бүх улсын гарцаг Ганбаатар улсын аварга сумын авазраар долоо давж Монгол улсын заан цолын болзол хангаад төрийн 9 км цагаан дугаан тойрон дэвссээр явж байна. За, татчихлаа. За, ёстой Чандаман сумын сайхан зайл татлаа даа. Цагдаагийн ерөнхий газрын хүчис Зайлаа татчих шиг болох юм. Улсын харцаг Ганбаатар. За, Ганбаатар давж улсын зам Ганбат уналаа. Энэ бол маргах аргагүй цэвэрхэн уналаа. Улсын аймгийн баруун түрүүн сумын Харият алдар ёсоор тороо. За, Ганбат одоо дахин орох гэж байна. Ганбат зам бол жудагтай зам. За, улсын залуу гарцаг Ганбаатар Улсын зан Ганбаатар 8 давж Улсын зан Ганбаатар Гардын солны Сэнжигнээ барьснаас зайлаад очих шиг харагдах. Яг ямар их хийсэн нь бол харагдсангүй дээ сая.